Өглөөний мэнд хөргийн үзэгчдээ кофе уу цай уу болон та байгаа үзэгч та бүхэнтэй баярлалаа. За кофе уу цай уу болон маань үргэлжлээд за элит ховор элит үрийн дэлгүүрийнхаа эрхэмсэг сайхан хоёр бүсгүйтэй ярилцахад бэлэн болоод байна. Тэгэхээр зочдоо танилцуулъя. Ховор элит үрийн дэлгүүрийн захирал Авирмид, за зөвлөх багш Мөнгөн Цэцэг нар маань студиэд өргөдөн ирээд байна. Ингээ та хоёртой энэ сайхан амралтын өдрийн өглөөний мэндийг дэвшүүлье. Баярлалаа. Өдрийн мэнд хөргий. За баярлалаа. Өдрийг сайхан өглөөг маш сайхан ухтж гээ, сайхан нэвтрүүлэгт өргөцсөндөө маш их баяртай байна. Тэгэхээр би та хоёроосоо дэлгүүрийн талаар асууя гэж бодлоо. Ховор элит үр гэхлээр бүр элит гэдэг үг нэг цаанаа тийм содон сонсогдоод байгаа байхгүй юу? Яагаад ингийн байж болоогүй юм? Яагаад заавал элит гэж байгаа юм те? Энэ талаараа яриагаа эхлэе гэж бодож байна. За манайх одоо үсгэн байгуул одоо ер нь бол юм байна. Газар тариалын чиглэлээр баггүй хугацааг бас ногоо тариад одоо хугацааг өнгөрөөлөө. За тэгээ өвдөд нөгөө ногоо тариад хүнсдийн бүх төрлийн ногоо одоо сонгин сарымсаа тариад явах хажуугаараа одоо эмхтэй хүн ухраас ингээд сарнай цэцэг одоо бүх төрлийн цэцгийг одоо тарьж ургуулад ингээд явхад үнэхээр гайхалтай энэ гоё мэдрэмж бас ажлын нөгөө маш их нөгөө хүнд хүчээр ажиллах хажуугаар маш гоё байдаг гэсэн. Одоо альжаал тайлдаг, маш их сэтгэл сэргээдэг. Аа тэгээд энэс үүдэж одоо бид нар бол маш гоё энэ цэцгийг одоо Монголд авчирч маш олон олон эмгтээчүүдийг бас энэ цэцгнээс кап ад жаргал бас ингээд маш гоё тийм гоё торгон мэдрэмж авч байгаасаа гэж үүднээсээ бид нар ийм гоё гоё ховор ховор сортын цэцгийн болцоо болон одоо жижиг бутлаг мод ийм юмнуудыг авчирч хэрэглэгчтэй хүртэж байгаа. Тэгээд маш сайн элит сортын үрнүүдийг одоо маш сайн одоо ирж хайсны эцэст авчирдаг. Тийм учраас элит гэдэг нэрийг өгсөн. Одоо тэрийгэч бас баталсаар яваа. Маш олон хэрэглэгч нар маш үнэхээр чанартай цэцэг авчирдгийм байна гэдгийг одоо баталсан байгаа. Тэгэхээр за сарнайг тарьж ургуулна гэдэг нь бас их сонирхолтой гоё сонсогдоод байна. Яагаад гэвэл ялангуяа эмэгтэй хүмүүс бол эрэгтэй хүнээс цэцэг авахыг маш их хүсдэг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр за сарнай цэцгийн баглаа өглөө гэхэд за тэр нь 3-4 хоноод өгчдөг. Тэгэхээр маш ингээл нөгөө сарнайгаа өгөхийг харангуут ингээл айгүй нөгөө хямраадж байгаа юм шиг, тийм ээ. Яг нөгөө тухайн үеийн авсан мэдрэмж яг цэцэг өгөх мөчөд бас нэг өөрчлөгдөд сонирн болдог шүү дээ хүний дотор. Тэгэхээр танахаас бол энэ хүү сарнайг авах юм бол харин ч бүр тарьж ургуулад өөрөө нөгөө ургаж байгааг нь хараад бүр сэтгэл өөдрөг үеиг явах юм болоо да гэсэн тийм бодлоос орж ирж байна. Би зүг ойлгож байгаа юу? Зүг гайхалтай. Тийм. Сарнай цэцэг бол одоо олон настай манай оруулж ирж байгаа сарнай бол тийм маш өндөр 2 метр шахуу ургадаг. Гайхалтай хүн. Нас бид гүц эрэгтэй хүн шиг ургадаг гэсэн үг. Тэгэл дунд чинь 1 метр гарантаа ургадаг. Тэгээд өргөшөөгөө бас бүр бутталж өнхөр гайхалтай саглааж ургадаг. Маш олон сарнайг одоо зэрэг өгдөг. За одоо олон настай учраас маш их онцлогтой байдаг. Нэг тариал одоо бид нар ингээд өөхгүй байх нэ дээ. Тэгээд одоо залуучууд маань нөгөө тэр бүрчлэн ажил амьдралын одоо завгүй үднэс тайртай эмхтэй их нэртэй гэр бүлийн хийжидэд юм уу цэцэг байнг өгч чаддгүй шүү дээ. Тэгэхэд одоо ингээс байнгын герт нь ингээс сарнайг нь аваад өгчвөл тэр нөгөө сэтгэлгээ нь одоо сарнай хүлээгээд байдаг одоо надаа хизээ сарнай өгөх юм бэ гээл зарим эмхтэй ч нөхөртөө гомдлоо шүү дээ. Тэгэхгүйгээр одоо герт нь үргэлжийн сарнай нь ургаж яах нэ. Тэр нь маш их гоё байдаг. Тэгэхээр өөрөө тэрийг арчлах болгондаа л бас кафег аваад их гоё мэдрэмж үүсэх нь шүү дээ, тийм. За тэгэхээр студиэд маань ямар цэцгийн үр ирсэн байгаа вэ? За багш маань ярь. За. Тэгэхээр манай одоо ховор элит үрийн дэлгүүр маань одоо Оросын холбооны улсаас үрээ авч ирж ирдэг. А тэгэл одоо мөн цаашаа Голланд энтергээд хамгийн чанартай хамгийн одоо содн сонин ийм цэцгүүдийг оруулж ирдэг юм байгаа. А оруулж ирсэн сорт ихэ сарнайны төрөлхөд 20 гаруй сорт байж байгаа. За сарнайнаас гадна цэний цэцэг байна. Цэний цэцэг маань бас 10 хэдэн сорт. За модлог цэн байна ингээд усан үзмүүд байна гээд. Ерөөсөө Монголд одоо эдгэрийг бид нэр ургуулъя, түгэн дэлгэрүүлъя.
А энэ Улаанбаатар хотоо айл гэр болгон өрх болгон өөрийнхөө орчинд энэ сайхан сарны цэцгийг энэ сайхан цэн цэцгийг тарьж одоо сурыг. А энэгээр одоо бид нар бас очно чимээ. Гэгээлэг сайхан амьдрцгаая. Аз жаргалыг одоо өөр хүүхдүүдэд өөрснөө мэдрэе гэдэг зорилгоор энэ сайхан цэцгнүүдийг оруулж ирдэг. А тэгээд би багшны хувьд цэцэг одоо сонирхогч ургуулагч хүний хувьд 10 хэдэн жил ажилласан байгаа. Тэгээрээсээ цэцэг ихлээ зэрэг үнэхээр одоо ингээд шунал хөдөлдөг. Ер нь бол цэцгийг сонирхоод ирэхтэй зэрэг тариад ирэхтэй зэрэг үнэхээр одоо хүнд маш их гоё мэдрэмж төрдий. Энийг бол одоо бүхний тэр мэддэг болоосай гэж ингэж одоо боддог. А тэгэд миний бас нэг хэлэх гэсэн гол зориг санаа бол одоо бид нар гадаад дотоод явж байхад үнэхээр одоо бус дорны хөгжил цэцгэлт ямар вэ? А парк нь ямар вэ те? Энийг бид нар өөрсдөө бас нүдэрэ хардаг. Гэтэл хотод ороод өөрийнх нь нийслэл дотор ингэж явж байхад санаа цэцэрлэггүй үнэхээр байдаггүй. Тэгээ 10 дугаар хорвол миний яг мэддгээр 10 дугаар хорвлын 25 дугаар имийн сангийн баруун тал 10 хүн шиг яасан нь жил болгон цэцгэлдэг. Тэрийг одоо цэцгэн сонирхолтой хүн бол нүдэнд нь тусцсан л байгаа. А гэтэл энэ гоё олон сарнаануудыг одоо нийслэлийнхаа нутаг дэвсгэрт нь гэрте хашаанд ингэж ургуулбал энэ одоо орчин маань ямар байх вэ? Бид нар ямар гоё цэцгэн зунд амьдрах вэ гэдгийг бид нар түгэн дэлгэрүүлэх үүднээс л ингэж одоо энэ дэлгүүрээ ажилуулж, үрээ авчир чинь тарих арга туршлагын зааж өгч юм. А тэгэд би бол голчлон одоо энэ сарнай цэцэг, цэрин цэцэг эднүүдийнхээ одоо бас ургуулсан тарих гэж хүсэж байгаа энэ хүмүүст бол харамгүй зөвлөгөөгөө өгдөг. А тэгэд энэ цэн цэцгийн талаар тайлбар өгчөж болох уу? Та Эдманаас үнэхээр гоё зоригтой, маш сайхан зорилгын төлөө бас дэлгүүрээ ажиллаулж байгаа юм гэж харж байна. За тэгэхээр миний хувьд бол цэний яган цэцгэл гэдэг зүйлийг л мэдхээс таасаа хэллээ шүү дээ. Олон төрөлтэйгээд олон тийм өнгө нь бас өөр өйдөг гэх тийм. Тэгэхээр би анх удаа сонсож байна. Би бол цэний яган цэцэг гэдгийг за нэг интернет гуглээс л харж яснаас яг ингэж боддоор бас харж байсангүү. Тэг ганцхан ягаан өнгөтэй ийм цэцэг байд юм бэ гэдэг бодлоороос үдийг хүрсэн байна. Тэгэхээр таас дэлгэрүүлээ цахан бэлгэдлийн яриад яг ямар цэцэг байдг юм гэдэг нь дэлгэрүүлээд ярихгүй юу. За цэний цэцэг бол үнэхээр одоо гайхалтай цэцгэлтэй энэ хятадын одоо гол шүтэн болсон энэ цэцэг байдаг. Бүр хятад бол бүр 10,000 метр квадрат авахад цэний цэцэрлэг байгуулсан байдаг юм лээ. А тэгэд манай одоо оруулж ирж байгаа цэний цэцэг бол Оросоос орж ирж байгаа. Энэ маань одоо 10 хэдэн сорт байгаа. Ер нь бол цэний цэцэг 48 сорт байдаг байхгүй юу? Айгуу олон. Тэгэл тий. А цэнийг болохтой зэрэг өвслөг модлог гэсэн юм хоёр төрлийн цэний байдаг. За цэний цэцэг бол манайх яах вэ зөвхөн байгальд Монголд бол ургадаг л та цагаан өнгөтэй цэн, ягаан өнгөтэй цэн гэд хангай хэнтий хөвсгөлийн нутаг уулах газраар тий гол мөрний ойсав газруудаар бол манай зэрлэг цэний цэцэг ургадаг энийг бол хүмүүс мэдж байгаа. А тармил цэн одоо энэ бутлаг ургамлаага бид нар одоо орчиндөө ойртуулж өөрсдөө энийг тарьж сурах бас энэ үлний тал соёл юм байна мэл та. Одоо энэ цэн цэцэг гэхэд энийг ингээд энэ цэн цэцгүүдийг тарихад 50 жилийн настай. 50-аас 100 жилийн настай. А өндөр нь болохтой зэрэг метрэс метр 50 орчим ургадаг. А тийм учраас бид нар одоо жил болгон нэг мантлын цэцэг тариад устгаад байхгүй. А нэг цэний бут тарьсан байхад тэр маань 50 жил наслах юм. Үргэлжлүүлээ тэр цэний цэцгнээс үржүүлэн хийгээд байж бас болно. Ийм учраас одоо энэ олон настай бутлаг ургамлуудаар өрх гэрээ одоо хашаа хороогоо нийслэж хэмээсэ гэж ингэж бодож байгаа маа. За энэ бас их ховор цэн манайхан оруулж ирсэн байгаа энэ модлог цэн гэдэг. Энэ модлог цэн үл хятаас гаралтай. А тэгэд энэ болохтой зэрэг метр 50-аас 2 метр бүршөө сайн ургуулсан цэн үл 3 метр хүрдэг 300 жил насжсэн түүх байдсан байлээ. Тэгэхээр зэрэг 100 жилийн настай энэ ургамлуудыг бид нэр тарих юм бол нийслэл хот маань хичнээн сайхан байх болж. Одоо зөвхөн ингэ төсөөлөр ингэ бодоход энэ одоо цэн цэцгнээс цэнхэр цэцэг гарнаа. Цэнхэр цэцэг одоо метр 50-ийн өндөртөө модонд цэнхэр цэцэг цэцгийн диаметр нь 20-25 см-тэй ийм гоё цэцэг гарна гэдээ ингэ төсөөлөхлөөр дүрслэгдэж байгаа юм зүтэй. Маш гоё. Одоо чинь үзэгсэн хотын гудамжууд тий. Хотын гудамж нь бүр ямар гоё байх вэ? Тий, өнгө нэмэт. А тэгээд би бас нэг уриалга хэлэхэд хот тогтчлуулахын маань одоо энэ цэцэрлэгжүүлэх компанийн маань нийслэлийн бас одоо өшөө одоо энэ мод үржүүлэх юуны газрууд дандаа юм бутлаг гоёл чиглэлийн ургамлаа одоо тарихсаг болсон шүү гэдэг мессежийг бас хэлмээр байна. Биднэрт одоо өнгө, цэцэг одоо тийм юм дутаад байна. Үнэхээр сая одоо нэг инээдэмтэн чи байхад үнэн л юм чинь
талбай дээр нэг жижигхэн ногоон зүйлэг химэл зүйлэг дэвслээ шүү дээ хөлбөмбөгийн. Тэгэхэд тэнд хүмүүс гिचнээ энэ л одоо бүр жаргаж хөвтөлчихөж байгаа. Таашаал авах ингэж ирсэн. А тэгэд энд бүл нэг харамсах сэтгэл төрсөн л да. Яагаад бид нэр унган байрлаа ногоонор нь хадгалаагүй юм бэ? Яагаад бид нар нэмж зүлгжүүлт хийгээгүй юм бэ гэдэгт бол бас харамсах сэтгэл төрсөн. Тэгэхлээр зэрэг бүгдээрээ одоо ногоон сайхан талбай, ногоон сайхан цэцэрлэг, гайхалтай сайхан цэцгэнд байхын хүсэж байгаа бол энэ бүх урмулуудыг тарьж сураад гэрээ чимээ, тотоо чимээр санагдаад байгаа. Таны ярианаас бол ялцчихгүй бид бүхэнд бол ногоон байгууламж асар их татагдaltaй зүйл байна гэдгийг бас ойлгож авлаа. Тийм. Мэдээч хэрэг өмнө нь бол зүгээр энгийн цэцгүүдийг бол за энэ бол альбан тасалгааны зохицуултай юм аа. Энэ зөвхөн герт байхад зохицуултай. Энэ гадаа ургахад л тохиромжтой гэж ингэдэг байсан бол за яг энэ хүү сортын өрнүүдийг бол хаач бол тарьж болох нь вэ тий? Маш гайхалтай цэцгнүүд юм байна. Одоо жишээ нь модлог энэ цэнхэр цэйн ургадаг гэдэг. Цэнхэр цэйн дотроо бол цэнхэр өнгө гэж юус байдаггүй. За энэ бол одоо энэ үржүүлэг бол Голландод ганцхан ийм цэцгийн үржүүлэг нэг газар байдаг. Тэгэхээр ерөөхдөө нөгөө бид нар ярьдаг бол одоо техник технологи жил ирэх тусам хөгждөг тийм ээ. Одоо юу гэдэг лээ ойрын одоо ойлгомжтойгоор бол хабрид юм ингээд бүр ингээд бүр төгсчөөд одоо өөрснөө жолоодох шаардлагагүйгээр баг машин чинь тийм бүтээгдэт байна шүү дээ. Цээ цэцэг маань хүртэл тийм гайхалтайгаар хурдтайгаар хөгжиж байна. Энэ болгоныг бас манай монголчуудаас өөрснөө авчирж энэ гоё хотоо албан байгуулахын үүдийг, гэрийнхэн үүдийг үнхээрийн гоё гайхалтай тийм үүдээсээ л тийм ад жаргал мэдэрдэг тийм тийм соёлч гайхалтай тийм хот болоосаа гэдэг үүднээс бид нар бас зорилтоор ажиллаж байна. Тэгээд 18 жилийн турш ингээд энэ цэнийг үржүүлээд ийм гоё сотон сотон өнгийн цэнүүдийг гаргаж авсан байна. Бид нар одоо энэ хитгэн тоон хэмжээгээр Монголд авчирч хүмүүстээ бас түгэн дэлгэрүүлж байна гэх юм уу. Тийм байна. Ер нь бол байгууллага болгоо яг үүдэндээ те өглөө мэдээж хэрэг хүн сэтгэл аягүй өндөр орж ирч чадах юм бол тэр байгууллагын ажлын үр бүтээмж бас өндөр байж чадах шүү дээ. Тэгэхээр мэдээж хэрэг байгууллагууд яг нөгөө хүний өгтдөг үүд хаалгандаа бас энэ хүцэцгүүдийг тавиа зах ургуулж арчилж чадах юм бол за ажилчид хүртэл орж ирэхтэй мөс сэтгэл хангалуун орж ирэх бах. Манай UBS л үзчихсэндээ та танаа дэлгүүрээс бас энэхүү сайхан цэцгүүдийг аваад үүдэн тариалсан байгаас та хэд мань харсан бах. Маш гоё ургацсан явж байгаа тийм. Тэгэхээр бас тэрийг хараад орж ирэхэд бас мэдээч хэрэг бидний сэтгэл хүртэл айгүй өндөрхөө хин ямар гоё ургацсан юм бэ гэдэг яалтчгүй одоо нэг хавар цоны цаг учраас бас хин хөнгүүл нөгөө сэтгэл зүрх манд цэцэг рүү бас ингээд тэмүүлдэг болчихдг юм байна. Тийм. Урын долоон цаг ирж байна. Үнэхээр гайхалтай улирал ирж байна. За тэгээ эмгтээчүүд бай за альбан газар одоо эмгтээчүүд маш гайхалтайгаар одоо нөгөө сэтгэл нь их сэргдэг одоо үе тийм ээ. За альбан байгууллагууд нь бүх өвлийнхөө тоосыг одоо арчиж өвдөө бас маш гоё чимэх. Яаж одоо тамхиныхаа савын тэр хавар хажуу орчинг яаж гоё ногоон болох уу гэдээ хөө хөвдө боддог. Гэхдээ яг яаж ийм гоё тохицуулах уу гэдгийг мэддэггүй тэр бүрчлэн. Тэгээд тийм учраас бид нэр одоо нэг үр тариал үрийг одоо бойдуулаад ингээд цэцэг ургуулга тэр бүрчлэн нэг ногооны мэдлэг цэцгийн мэдлэггүй хүмүүс чинь нэг тарихаар алдаж оноод байдаг. А манайх чинь нэг болцоо одоо нэг нилийн том одоо юу гэж хэлэх юм багшаа одоо нас бинт гүтцээгээд аваад ирж байгаа учраас маш хурдан ургаж, маш хурдан цэцгээ өгдөг. Шууд тариалахад бэлэн бэлдэц. Энийг одоо хүмүүстэй түгэж байгаа. Тийм. Энэ бол маш гайхалтай. Надад бол үнэхээр гайхалтай санагдаж байна. Бараг ингээл хит хитэн төрлөөс нь аваад зэрэг зэрэг тарьж ургуулаад бас үнэхээр гайхалтай санагдаж байна. Тэгэхээр бас нэг анхаарал татчих байгаа зүйл нь гэвэл усан үзмний мод ирсэн байгаа. Тэгэхээр би бол энийг зөвхөн одоо хашаа байшинтай айлууд юм уу те хашаатай айлууд л зөвхөн ингээл нүхөө ухаал модоо суулгаал тэгээл өндөр болгоод явдгийн байх гэж бас бодсон. Тэгсэн чи бас зүгээр ингээд орон сууцнд байгаа айлууд маань ч гэсэндээ хөртэй ингээл хөрсөндөө суулгаал ургуулаад усан үзмээ аваад өөрсдөө тариалаад идчих боломжтой болж байгаа гэдэг нь бас нэг их сайхан даваа тал бол санагдаад байна л та. Тэгэхээр энэ талаараа бас хаваалцаач. За усан үзмний сорт үлэрс 5 сорт ирсэн байгаа. Усан үзмэг үл яг манай тарилж байгаа хүмүүс байгаа.
Монгол турш үзээд ургацаа аваад. А манай энэ ус үзмэд үл яг Оросоос шууд орж ирээд бас л шууд суулгана 180 хоногийн дараа жимслэн. Үр дүнгээ өгнө гэсэн үг л дээ. А тэгэд ус үзмэв л хүлэмжиндээ тарилж болно. А балкон дээрээ юм уу? Гэрт бас тарилж том одоо савнд хийгээд хөрсөн тийгээд бас гэрт юм уу балкон дээр тариалах юм боломжтой. Ийм олон сортууд байгаа. Ургаж байгаа. Тариалсан хүмүүс байгаа. Ургаж байгаа. Миний ус үзм гэхэд одоо нэг 80 см өндөр ургачаад байж байгаа. Ер нь хэр арчилгаа шаарддаг юм байна. За ер нь бол альва ургамалт бол арчилгаа хэрэгтэй л те. Тэр ургамалт ч өөрө ургах технологитой байна. Арчлах ямар бодисэр хэдэд бордогоор бордож яах вэ тийм ээ? Хөрсийг яаж сэргэжүүлж яах вэ? Услагааг яаж шийхэ гэдэг ургамал бодлого өөрийн онцлогтой. Тэр онцлогийн дагуу бид нэр арчилт тордож ургуулна. Тэрнээс зүгээр нэг одоо хөрсөн суулгаал хайчих юм бол тэр ихэнч шулчин шүү дээ. Тэгэхээр зэрэг ургамал ургуулах сэтгэл хэрэгтэй ээ. Сэтгэлтэй хүний ургамал сайхан ургадаг гэж ингэж боддог. А ер нь бол ургадаг, үнэхээр ургадаг. За жишээлхэд энэ цэний цэцгийг ба шүү дээ. Одоо энэ ийм л сорталтоо бид нэр энийг савн цэгэд дуршиж үтсэн. А энийг үл ерөөс цэний цэцгэл ер нь гадна ургадаг ургамал. Намар юм уу хавар тарэлдэг. А цэцэрлэг паркийг орчноод шимгэлдэг ийм гоёлын ургамал. Энийг бид нар бас энэ Оросоос авчирсан шинхэн үртэйгээ танилцах гэдэг ингээд ургуулсан чинь шууд ингээд бундуун гараад цэцгэлээд шууд гарч ирж байгаа нь манай одоо үрний чанар сорт ямар байна гэдгийг нэг илэрхийл болж өгч байгаа байхгүй юу. А тэгэд энэ цэн гэхэд цэний цэцэг ер нь бол те 50-100 жил настай нэг ингэж суулгаад яг технологийн дагуу суулгана л та зөвлөгөө зааварчлага авах юм бол манай тэр одоо очиход ер нь цэцгээ худалдан авахд бид нэр зөвлөмжөд хараад байгаа. Энийг ингэж ургуулсан шүү ийм тордлох юм шүү гэдгийг. А тэгэд энэ технологийн дагуу ургуулах те зэрэг энэ үл 50-100 жил наслна. Чиний паркийг, чиний гэрийг, орчны чинь үргэлжийн хавар болоод цэцэг дэлгэрэх цагаар цэн ургаад л эхлэн гэсэн үг. Үнэхээр гайхалтай. Үр хааж үйд маань ч гэсэн үлдэх зүйл байна гэж харж байна. Дараагийн үедээ шилжүүлж өгөх юм үн төв гэдэг чинь мод ургамал байдаг байхгүй да. А тэгэд хамгийн гол нь тэр орчинд маш их эерэг инээрэг гэгээлэг бодол хүнийг баясгадаг чи түр хэлсэн шүү дээ. Байгальгын үүдэн цэцэг байхтал хүн орж ирэхэд нэг сайхан сэргээд явчихдаг гэж тий. Тэр үнэн ер нь орчондоо л цэцэгтэй байх мэл хүн нэг сайхан ад чаргалтай гэрэл гэгээтэй байж чаддаг шүү. Тэгэхээр надад нэг орж ирсэн бодлоо бас та хоёртой хаваалцъя гэж бодлоо. 50 жилийн за багадаа ингээд 50 жилийн настай шүү дээ. Тэгэхээр за одоо залуу хосууд маань дөнгөж төрж байгаа хүүхэдтэй зориулаад яг төрсэн цагаас нь эхлүүлээл энэ цэцгийг аваад суулгаад ургуулчихад тэр хүүхэдтэй хамт цэцэг маань ингээд 50 жилийн хугацаанд өсөж дэвжээд явна. Хүүхэд ухаан орох цагаас авахуулаад энэ цэцгийг ингээд арчлах юм байна, тортох юм байна гэдэг тэм сэтгэхүй суучих учраас байгаль орчиндөө ээлтэй хүн болж бас хөгжиж болох юм. Бас ингээд цэцэг тарьж байгаа учраас сэтгэл нь уян зөөлөн болдог, юмыг хайрлах мэдрэмжтэй болдог. Ийм болж бас өсөж өсөх юм болоо гэсэн бас юм гайхалтай бодол орж ирлээ л дээ. Ер нь ургамал бол тэгээд ерөөс альва ургамал ургуулах хүүхэд төсөх хоёр чинь ер нь л ажиллах шүү дээ. Бүгд л амьд тий, бүгд л амьд организм. Цэцэг бол гоё цэцэгл нь хүүхэд бол хөөхөн одоо том болж тарина тий. Ялгаагүй хүн ургамал байгаль бүх юм хүн холбоотой. Тэгээ цэцэг бол яг эмэгтэй хүн шиг арчилгаа шаарддаг зүйл шүү дээ тий. Эмэгтэй хүн өөрийгөө гоё сайхан байлгахын тулд одоо нүрээ арчилж, бие тордож байна. Яг тэрнтэй адилхан цэцэгтэй бас ярилцаж ямар тордлого хэрэгтэй байна тэр болгоны нь бас олж мэдэж арчилж явах юм бол маш сайхан дэлгэрэл байна гэсэн үг. Тэгээд ер нь аль нөгөө бид нар бас маш гоё зүйлийг бас эхлүүлэх гэж байгаа. Одоо би бэлтгэл ажилтаа явагдаж байгаа. Юу гэхээр одоо бидний ирээдүйн бол залуучууд маань одоо гэрлэлт хоорондоо үерхэж, сүй тавиж, гэрлэлтэд баталгаажуулдаг тийм ээ. Шинэ хүн мэдлдэг. Өдөр бүр маш мянган мянган гоё шинэ хүний үлгэд авдаг шүү дээ бид нар. Тэр тохиолдолд маш гоё нэг гэр бүлийн аз жаргалыг ингээд дээд хэмжээгээр ингээд мэдэрдэг хүмүүс болгон. Тийм учраас нөгөө нэг тэр их аз жаргалаа ингээд нөгөө байгальдаа бас ингээд үлдээх тийм ээ. Дурсамж одоо насан туршид нь дурсамж үтээхийн тулд ийм гоё цэцэрлэгт хүрээлэн одоо байгуулах гэж хатаас холгүй тэндээ одоо хосууд маань очиод хүүхдээ тэмрээд ч юм уу ингээд хүүхдүүдээ очиод өөрснийхөө гараар нөгөө модоо тариад цэцгээ тариад тэгээд өөрснийхөө зав чөлөөгөр ирээд усалтдаг торддаг тэгээд тэр маань бас Монгол орны маань тийм ээ
хөгжил дэвшилд маш их үнэтэй хувь нэмэр болох байх. Дээрэс нь шин төрж байгаа хүүхдүүдэд бас маш гоё байгаль дээлтэй хүүхдүүд өсөж төрнөж хин хүнийг одоо хайрлаж өсөх энэрэнгүй нэгүүлсэнгүү одоо тийм хүм болж төрнөхөд бас тэр маань бас багхан ч гэсэн тус нэмэр болох болоо гэж бодод тийм цэцэрлэг төрлийн бас байгуулж байгаа. Тэнд маань одоо хайртай зал одоо чамд ихэд одоо хайртай залуутайгаа очиод тийм ээ хамтдаа хамт цэцэг тарих нь шүү дээ. Тэр маань одоо жил болгон та хоёрыг маань өтөл нас хүртэл маань тэр маань улам хүчээ авч үзгсэлнтэй хүчээ авч юм том болсоор л байна. Тэгэхээр үнэхээр гайхалтай байна. Тийм байна. Маш гайхалтай зорилгыг тавьж бас ажиллаж байгаа юм байна. Зөвхөн энийг бол за хүмүүс бол цэцгээ хурдхан зарчих гэсэн тий. Хурдан зараал мөнгө олчих гэсэн гээд ер нь бол заримдаа нэг тийм сэтгэхгүй бас ажиглагддгийг. Тэгсэн та хоёр маань бүр шал эсрэгээрээ. Тэ тий. Бараг ингээд ашиг олно гэхээс илүүтэй хүн болгон ингээд байгальтай ээлтэй байгаас хүн болгон ногоон цэцэрлэг төрөлөнг бий болгоос хүн болгон мод тарьдаг байгаас эдгэрийг бас аваад ийм ийм болгочих юм бол ямар их ашиг тустай юм бэ гэдэг бас үзэгчдэд маш гайхалтай мэдээлэлээ хүргэж чадлаа. Та хоёроо бас би маш их баярлаж байна. Ямар гоё зүйлсийг бас Монгол улстай оруулж ирж байгаа юм бэ те. Магадгүй бас бидний үзэл сууж байгаа хүмүүс одоо хаанаас очиж авах юм болоо, яаж холбогдох юм болоо гэж бодож аж магадгүй. Тэгэхээр дэлгүүрийнхээ хаягийг бас танилцуулъя. Аха. Манайха ховор элит дүр маань пэйж хуудас маань байгаа. Ховор элит дүр гэж орохоор та бүхэн байна. Бүх мэдээллийг өгсөн байгаа. За тэгээд дашин дуртахад бас одоо бид нэр бас хот руу бас ирэх боломжгүй жоохон аслагдмал сум аймагуд руу бид нар бас чадах чинээгээр зав зайгаараа очиж бас цэцэг одоо сарнай одоо бүх байгаа цэцэг цэцэг ногооны үр гэд ингээд авчиж өгдөг одоо юу гэхээр хүргэлтээр биш бид нар одоо нөгөө сайн үлсийн аян гэж хэлдэг ч чадахгүй байх. Гэхдээ яг нөгөө юу лээ? Ямар ч гэсэн нөгөө бас нөгөө нэг үүргээ ухамсарлаад бид нэр заавал нөгөө нийгмийн хариуцлагын хүрээнд бид нэр алс хоол ерөөсөө ингээд цэцэг бүрэн цогцсон лөө тий. Баян цогцсон. Баян цогцсон. Сонгоны үрээ ургамлынхаа үрүүдийг үнгүүгээр тарсан байхгүй юу? Одоо дараа дараагийн маш олон аймаг сумдууд одоо чагсаалтаа гаргасан байна. Тэр бүрчлэн очиж бас тараана. Тэгэхээр ерөөсөө манайх бол цэцэг жимсээ одоо зарж мөнгө олох гэдэг талаасаа биш. Маш гоё юмыг одоо зорж байна, тэмүүлж байна. Улс их орно гоё цэцгээр бас жоохон ч гэсэн цэцэг тарьж одоо тэрийг аян ихлүүлэх юмсан л гэж хичээж байна да манай хамт ол. Гол нь бас энэ уучлаарай би ярьчихвал тий. Гол нь одоо бас нэг нэгдүгээрт нийгмийн харилцааны өрөөнд, хоёрдугаарт гэвэл цэцгээ соёлыг үнэхээр бид нар суралцах хэрэгтэй байгаа юм байна. Үнэхээр одоо манайханд бүр яая гэсэн гоё цэцгтэй парк ч гэл алга байна тийм ээ. Аа яая гэсэн гоё тийм бүр үзмчтэй төгөл чалгал байж штэ. Тэгэхээр зэрэг бид нар энэ бүхнийг бий болгосоо гэдэг үндэс зүйрийг ингэж энийг тавьдэн шүү, энийг ингэж тарих хэрэгтэй юм шүү гэдэг. Ингээд л энийг дэлгэрүүлээ л гэсэн бодлаагаар. Тийм. Цэцгийн соёлоо түгээ, тарьд сурыг орчноо гоё болгочоод тэрийгэ харж тайвшрлыг авч удаа тий. Үнэхээр тийм сайхан орчин, эерэг нөхцөлийг бүрдүүлэх гэсэн л тийм зорилготой. За танай хамт олон болол ингээл ил зарлал бид нар ийм юм хийгээ явж ингэж ин тэгж ин гэдэггүй л болохоос чимээгүй хэрнээ том бүтээн байгуулалтыг бас ингээд алслагдсан газруудад тий хүргэж өгөөд бүгдийн зааварчлахаа зөвлөгөөг нь хүргээд бас ингэж ажиллаж байгаа гэдгээр ч маш их бахарах чинь та хоёртаа бас баяр хүргэе. Баярлалаа. Маш олон одоо газруудад те энэ хүү одоо үр сортуудаа тариалан яаж хийх үү те энэ болгоныгоо гоё заа зөвлөд мэдээж саяны хилсэнчлэн Монгол улсаа маш сайхан ногоон төвлөлттэй ийм газар орон хот болгоорой гэж бас хэлмээр байна. Баярлалаа. Зорилгоо биелүүлэн биелэгдэн энэ төр гэсэн сэтгэл өндөр байгаа. Үнэхээр одоо хаа нэгэн газар одоо манайхны төрөчийн тэр нэг залуучуудын төгөлгээд байгаа тэрүүд маань ер нь тэгээд энэ үндэсний цэцэрлэг төрөлийн төрч гэсэн Сарнаа парк бий болоос хэлгэж хүсэж байна. Цээний цэцэрлэг Сарнаа парк зугаалж явал одоо тэр хүн ямар их гоё таашаал авах үлдээ тий. Тэрийг л одоо биелүүлэх зорилготой шүү дээ манай. Одоо бид нар чинь залуучууд маань за гэр бүлэрээ бас хайртай үнтэйгээ нэг хотоос жохон хотоос ойрхон гараал нэг агаар гараад ингэж нэг алжаала тайли гэдэг ин гарахаар тэрлжээс өөр юм байхгүй болчтдаг. Тэрлж явъя л гэдэг. Гэтэ яг үндэ тэрлжээ бас
Тийм, үнэн сэтгэлээсээ хайрлаад, байгальтай ээлтэй аялдаггүй шүү дээ. Амралтын газар очиод бид нэр хоол идэл өнгөртөг. Аа, энийг бол өөрчлөөд бид нар цэцэг тариад, агаард гараад, үнэхээр энэ утгаар нь бүр тэр цэцэг цэцэрлэх төрөлийн өөрийн гар биеэрээ оролцоод тэр нь өөрийг тэгэл хүн болгох гэсэн үг шүү дээ. Тэр манай эзэмшил биш. Хүн болгоны эзэмшил байхгүй юу? Тэгэхээр зүгээр л Монгол улсын иргэн болгоны эзэмшлийн цэцэрлэг төрөлөн болох тийм зорилготой ажиллаж байгаа. Тэгээ манайхтай хамтарч ажиллах одоо тийм ээ сум дөөрэг за хороо дөөрэг тийм ээ. За тэгээ хувь хүн за цэцэрлэг төрөлийн хамт одоо бий болгох хүмүүстэй холбогдож ажилмаар байна. Энэ дасрамд ашиглаад хамтдаа энэ ирээдүгээ бүтээж бидний үр хүүхэд маань өргөжлүүлээд аваа явах тийм ээ. Маш их хөгжиж байгаа шүү дээ манай орон. Хөгжлийг улам илүү гоё болгож Улаанбаатар хотыг бүр асаамаар санагдаад байгаа байхгүй юу? Тий. Ахаа тэгэхээр бас үзэгчд маань ч гэсэн та хоёрын маань яриаг сонсоод бас хамтарч ажиллахтай таатай байх болов уу гэж бодож байна. Тийм учраас бас үзэгч олондаа хандаад бас энэ хүү сортуудыг авч үр тарьж бас сайхан цэцэг ногоог ургуулаарэ гэдэг бас урайлгыг хэлээ. За багш маань хэлээ. За тэгэхээр одоо бид хоёрыг уурж оролцуулаад энэ сайхан нэвтрүүлэгт одоо Монгол орон даяар бас энэ ажлын манд сурталчилж өгч байгаа та бүхэнд маш их баярлалаа. Үнэхээр одоо бидний ажил бол зорилго нь их өргөн дэлгэр юм. Ганц хоёр хүн санаад энэ бас бүтгэд хэцүү. Тийм учраас бүгдээрээ сэтгэл зорилго нэгтэй нэг хүн нэг сарны тарихт л тэ ямар их юм болох вэ дээ. Тэрийг л одоо бүгд хамтран хийвэл их сайхан байна. Тэгээ манахаас цэцэг аваад байгуулгаа одоо очно цэцэгжүүлээ. А гэрэлтээ очиж одоо гэрийнхаа гадаа цэцэг тари төдийг авъя. Яаж тарих уу гэдэг юм сэтгэл байгаад биднүүдийг зорж ирвэл бүх зөвлөгөөг бид нар өгнө. А ирээд тариад ургуулад баярлж байгаа бас нэг хэсэг хүмүүс байгаа гэд. Тэд нартай бас гүн талархаж гээ. Үнэхээр их тийм сэтгэлээсээ бүр одоо манад нэг эрдэн цэцэг тий. 10 хэдэн цэний цэцэг авсан л да манахас өөрөө угаас цэцэг тарьдаг сонирхолтой цэн ургуулдаг. Би 10 хэдэн цэний аваад одоо тарьж байгаа тийм үнэхээр тийм сэтгэлдээ зөндөө олон одоо цэцэг сонирхогчд ирж байгаа, холбогдож байгаа. Саяхан бас нэг үзэсгэлэн болсон ч цэцгийн үзэсгэлэн. Тий, тэрэн дээр бас хүмүүс их олон ирж цэцэг бодлоо авч ирсэн. Тэгэхээр зэрэг би бас хүмүүсийн ойлголтод өөрчлөлт гарч байгаа юм байна. Бид нэр гэгээлэг орчин сайхан цэцэг их гоё юм нэг хүсдэг болсон юм байна гэдэг ойлголтыг бас авсан. Тэгэхээр зэрэг хашаанда нэг сарнаа тарчаад хашаанда нэг цэн тарчаад тэрийгэ тордоо тэрийгэ үр хөвгттэй заагаад өгчүүлнэ. Энэ чинь хойчийн хойч үедээ энэ их дэлхийд байгальтай хичнээ хэрэгтэй үйлс хилээ гэдгийг одоо хамтран хий гэж уриалж байна. За ингээ үзэгчтэй кофе цай булангаар маань ховр элит үрийн дэлгүүрийн захирал Авермед за зөвлөх хөгш мөнгөн цэцэг нар маань өргөдөн ирж оролцож та бүхэндээ маш гайхалтай мэдээлэл зөвлөгөөнүүдийг хүргэлээ. Ингээ та хоёрынхоо ажил үйлс өндрөөс өндөр амжилтыг хүсье. Маш сайхан бүтээн байгуулалт үйлс хэргийг эхлүүлсэнд нь маш их талархаж байгаа. Энэ тачирмдаас илэрхийлье. Баярлалаа. Баярлалаа. За үзэгчтэй кофе цай булан маань үгээр өндөрлөж байна. Дараагийнхаа тогтсон цагт иргэд уулзлаа. Түр баяртай.